Та биднийг харж байна уу? Yeah. Би таныг харж байна. Өдөрт хамгийн их юу идэг вэ гинэ? Би юунаас ч хараад байна. Өөрийнхөө ойгоор наа чи мангар мангар юм. Гэсэн чи би энд юм цай мэй уусна. Ярих сэтэн мэдэв хайраад Байж л байсан чи ингэж яасан? ярина штэ. Нэг өдөр эрэгтэй хүн байсан бол яг уу. Чиний бэлзээ мэд. Би ч одоо тийм юм биш шүү дээ. Дээгүүр нэг ногоон юм явсан. Тэр юу вэ гэд. Тэнэг болцсон юм чи. Дали нэг үү юу? Үгүй юу? Ингээд байгаа юм шиг заа. Ингээд чамд бол ингээд юм санагдаад ингээд байгаа юм сан. Ингээд ингээд байгаа юм шиг. Дараа нь яг уу ханзалчих юм. Ингээд нэг дундаа тавиад ярихад бол сонсогдох байхаа л гэж найдаад тэр. Тий. Та сонсож байна бидэг. Суухаа өөрөө мэдчихв. Тэгээчтэй тэгээ тэгээ. За ингээ бидний tea time. Yeah. Yappy session гэдэг. Yappy session гэдэг нэртэй юм уу? Тийм би тийм нэр өгсөн юм. Онцц. Онцц. Эвгүй юм би энэ ч одоо юу ярмаар юм бэ? Ингээ шууд яриа л яриа л явчих юм шиг. Энийг ээлжлээд ингээ барь. Тэгээ жон гараа өвдөх шинжтэй тий. Ингээ доор тавихаар хэрэг. Уудлаа шүү хөнгөр. За за нэг. Яг хөө дэрэн дээрээ ингээд ингэж байгаа барьж чадвал. За зүүнрэл ээлжлэл барьчих идэв. Хоёлыг нь бариад тавьчих. Хэрэгтэй ирэхгүй юм ярих гадал. Өнөөдрийн манд дугаараар иргэн ангирма. Ингээ. Би анжи гэт. Өөрийгөө. Анжи. Чи уцаа өөрөд ирсэн юм уу? Үгүй би гоё юу харсан бохгүй юу да. Санаа юу? Санаа харахгүй юу? Санаа ч юу аах вэ тий? Топик. Чи ингээ хүний санаа хулгайлаад байт юм юу? Аа. А чи бүр юм топик мопик бэлдсэн юм. Хонгороо ер нь ийм шүү дээ. Би зүгээр Имийг юм харсан юм. гоё тултлан юм хийдэг. Юм онцлогтой характер нь тийм. Би чи юм байгаамаа. Дөрн нөгөө бит хоёрын хараа муудсан чинь үнэхээр Харин энэ тийм. камертыг өөрсдөө Ингээл. яаж гарч байгааг мэдэхгүй юм тий. Тий, гэтээ гайгүй би бас арай муу гоё ялхаацсан үү тий. Цайг Чи өршлөө унгаач. харж штэ. Бит хоёр ч гэтээ амьдрал дээр нэг айхтар цай уудаг хүмүүс ч биш ээ тий. Чи ууд юм уу цай? Уугаал байгаа юм биш үү? Яаж ч удаа. Ер нь гэтээ бит хоёр Тэр ер нь зүгээр мөнгө л хэрэлт. хар копи уудгаараа ханилсан юм тий. Юу ярих юм бэ тий? Бэж л та би хараад штэ. Муухай. Энэ тэмээдээ ярихаар ийм биш байгаа. Тэрийг анзаарсан уу? Энэ хоёр чи амар яа яа Яа, тэмээ хилээ гаргадгийг би яриад өрөөж байгаа. Скр. Аа. Слей скр. Yeah. Мө хонгорооч нэрээ нөгөө баати гэсэн. Монгол баад игээд тий. Yeah. Хонгороо анх надтай танилцахтай юм бэнд байсан бохгүй юу? Юм эрэгтэй хөөхөд. Би халин үстэл байсан юм. Арай ч бас алимаг байгаагүй зүгээр нэг юм. байсан биз дээ. Иймэрхүү л байсан биз дээ. Тийм тэр чинь тэгээд халимаг болгочвол тийм байсан шүү дээ. Тэгээд- Нэг юм ингээ ядаргаатай ингээд идэв угаасаа. Энэ Тэгсэн анх чинь арай уулзсад энэ- ийм л байсан шүү. Энэ хугацаанд дунд хизээ баати болсон би ерөөсөө олохгүй байгаа байхгүй юу? Гинт юм. Гинт Одоо энэ байдаг. надад шин шин үг заасан энэ. Би ч одоо дива, мадер, Мадер. Yeah. Мадер Өөр ч дива юу хоёр чинь мадер нэрэ хүчтэй. Тий. Үгүй ерөөсөө хүч байхгүй шүү дээ. Ноншалант. Би чинь Энэ маань уул нь өөрөө жинзи юм байгаа юм аа. өөр нэг сурсан үг триггерд нь Триггерд нь нөгөө трипл нь жижиг юм дуурлах чинь трипл гэж тий тий. трипл нь. Өчигдөр би TikTok татаад анх удаа нэг орж мороод юм хум ин гүйлгэж үзлээ. Бас зүгээр л юм тий. Тийм бит. Энэ нэг уудлаа Нэг- тасч устгачдаг. Нэг хүн дагсан чинь ингээ. Миний бүр ингээ ганц дагж байгаа хүн, ганц найз намайг дагж байгаа хүн хонгороод идэг гэсэн. За энэ гоё юу вэ заяа? Modern dating is scary гэсэн боо байхгүй юу? Тэгэнгүүт зүгээр л чамаас би асууя заяа. Юу гэсэн юм биш чи яа солиороод байгаа. Би хүмүүнтэй суугаа үжээ хүүхд гаргаа 6 жил болж байгаа чинь би модерн Гүй dating яаж гүй гүй зүгээр. За яг эсвэл бүр болсон юмнууд ч юм уу те. Тиймэрхүү юмнууд. цаваалаараад байгаа чи. Тий чамаас асуухаар юм биш үү? Чи арай энэ талбар дээр байгаа юм. Талбар дээр үү? Дайны талбар дээр байгаа юм шиг. За тэгвэл юу штэ. Нэг бэлдсэн юм байна уу? Битээ битээ. Юм ярьж игээ. Тэгээд хонгороо нэг мэдсэн чинь дива. Тэгээд л гэж. Карантин өнгөрөөд хэдэн жилийн дараа дива болцсон л. Хоёрыг чи одоо найзлаад юу вэ? 6 6 жил. Хүм 7 дахь жил рүүгээ явж 6 байна. жил болж байна. Айгуу сонио хурдан өнгөрлөө. Тий. Бит хоёр энийг одоо хэлэхээр зүгээр үү? Юу гэсэн үг юм? Бит хоёр хизээж хэрэлдэж байгаагүй гэд. Тий. Бараг Хэрэлдэж. өмнө нь хоёулаа тэгтээ блог энэ төр хийж лээсэн юм шүү дээ. Бид хоёр бараг хэрэлдэж байгаагүй энэ төр хэлээ. Мм блог хамт хийж байгаагүй шүү. Цуг Вьетнамд байгаа л хийгээл юм биз дээ. Хий Орч морол. Үгүй би биенийхэн блог. Сэтгэ хизээч байгаагүй юм шиг үү. Хин хизээч. Би бичлэгнэр нь оргоор хонгороо намайг кадлчихдээ чи худлаа яриад байгаа чи. Оо хизээ. Орох юм бол үгүй л оронгод үзээгүй таадагцлээ. Хонгороо ойрд найзуудтайгаа юм аягүй олон зурганы тахвал Instagram-д хийсэн байгаа байхгүй юу? Хамгийн явцсан модел би. Нэг нь ингээ 3000, нэг нь 2000 гаруй лайктэйс. Миний одоо хам чинь чүү мянга ажил байсан шүү дээ. Тэр чи одоо BTS-ийн зураг байсан. Ажил биш байсан бол надад агуулахгүй байсан баг. Яа. Би ч одоо тийм юм биш шүү дээ. Гэтэ зөндөл цуг зургнууд хийдэг л байсан байсан. Байдаг байсан. Хугацаа нэг камер асуусан чи хүн шараа. Шарагдсан. Чи шараа. Тэгээ шарна гэдэг чи одоо ингээ хийн гэсэн утгатай юм лээ. Space tea гэдэг чинь өөрөө цай уух гэсэн үг биш. Хов яа. Ховыг базъя гэд. Нэг өдөр яагаад үгүй нуруугаа жоох юм чи. Давшилттай юм давшилттай постэр аваад. Гэтэ өөрийгөө харахгүй л юм да. Ярих сэтэм мэдэв хайраад байсан чи яа. Ярина штэ. Нэг өдөр эрэгтэй хүн байсан бол яг уу. Чиний бэлзээ мэд. Үгүй тэгэл амьдрах л билгүй дээ. Үгүй зүгээр яг нэг л өдөр. Яа яа. Харс дулгараа баг үзэлцэх гээд байна. Ингэжсэн гэдэг. Яа. Одоо юм бид чи. Чи яах гэдэг чи ийм хариулмаар байсан юм өөрөө. Үгүй зүгээр сая л харагдчих юмнууд л юм биш үү. Чи ингэ сая зөндөө эсвэл тэр чи одоо dating юмнууд заяа юу. Тэгэнгүүт чи чинь болохоор үгүй гэдэг гоё зү. Чи юу н date лж ирсэн юм аа. Одоо нэг хүмүүнтэй суусан бололтой байдаг шүү дээ. Суугаад байгаа бололтой байдаг шүү дээ. Одоо тэгвэл social media-гийн талаар цэцлээ юм уу тий худлаа баах юм. Social media, social media ч одоо худал уурмаг шүү дээ манайхан. Энд ч гэсэн битээдэг. Би бол сүүлийн үед ийм жоохон өөрөөсөө өөр хүн байгаад байгаа юм шиг санагдаад гинт надад тэр нь жоохон таалагдах болоод тий би амар өөр өөрөө байх гэж байгаа тий. Тэгээ юу юм чи ийм мөнгөний ажил аваад ч юм уу хамтраад хийчингүүд нэг юм сайн цаанаас нэг юм сайн байцгаана манайхаа гэдэг юм орж ирэх нэг юм тий нэг юм хэцүү болоод байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол тийм ажил авахгүй байгаа. Хийхийг ч хүсэхгүй байгаа. Яг өөрөөхөөрөө контент хийвэл бол гоё. Уул нь харин тий. Яа шүү. Тэгээд уул нь Анжигийн бит хоёр сая бит хоёр ч гэж би Анжигийн аялан бичлэгүүдийг янзлсан байхгүй юу. Тэгээ янзлж үзээд YouTube дээр бит хоёр нэг саяхан постлсан юм. Тэгсэн чинь яг өөрөө өөрөө байхаар нэг юм угаасаа таг байгаа байхгүй юу. Мангар мангар юм ярьж мэрээл ингээл тэр нь тиймүүд би нэг мангар юм шиг. Нэг нэг тайлбарлаж зүрхтэй. Өөрийнхөө ойгоор наа чи мангар мангар юм яриад л гэсэн чи би юм сайн байвсан. Би ч мангар юм байгаа ба. За баярлалаа. Айгуу хөвчлөлтэй юм шүү. Аа тий. Тэгээд исэн юм аа. Энэ ихтэй онцгой байгааз. Энэ нөгөө цемэдэ хийхээр энэ хоёр чи тулцсан нүрээ будаал айгүй эвгүй өвцөөс. Надтай бол ингээд нэг юм тасгалын өвцтэй орон дээр хийж байгаа байхгүй юу? Хүндэн даруул ширцээд байгаа бол. Үгүй хөвчлөлтэй л шүү дээ. Яас битээ. Аа хөвчлөлтэй нүгчлээ. Хөгжиж байсан. Өчигдөр би онгорогоос юу байхгүй. Энэний өмнө би юу ярьж илээ гэ битээ хамт хөвтөжсэн байхгүй юу? Би энэний өмнө юу ярьж илээ гэж. Хаа юу гэсэн үг. Угаасаа нүг. Хаа гэж юу гэсэн үг юм бэ? Энэ ч гэсэн чинь наача. Юу гэлээ? Мэдхгүй. Мэдхгүй санахгүй нэх юм. Чи хаана гэж асууж байвал угаасаа яаж санах вэ? Бит хоёр хоолоо молоо айгүй бүдүүн шүү. Тийм шүү. Анх бит хоёр танилцдаг байхгүй юу? Тэгсэн чинь юу яагаад зөө юу? Ивент хийх гээд бит хоёр танилцаад юу ч хэрэг тий. Ямар тийм ярилцлага өгөөд байгаа тий. Хоол бол ярих гэдэг байхгүй юу? Би бүр Instagram-аар бичиж танилцж ирсэн зөө. Хонхроо над руу. Тийм ээ. Би хай гэж бичсэн. Тэгээд уулзснаа хоёлоо зүгээр хай хай гэснээ чи юм бүдүү болоотой юм уу гэл. Тэгээл би тэр нэг гэр ойр байж таарлаа, нас ойр байж таарлаа. Тэгээ найзлаа тий. Тэгсэн байд юм аа. Тэгээ тэрнээсээ шүдийг хүртэл найзалж байгаа. Би тэр өдөр яг уулзсандаа харамсдаг. Одоо тий. Овоо мэрх гэдэг юм. Уулз бас шиг. Чи ийм штэ ийм байхгүй юу? Энэ хоолоо минийх ингээ хуурай шатдаг байхгүй юу? Өдөрт хамгийн их юу идэг вэ гинэ? Би юунаас чараад байна? Юу чи? Хаа юу ч байх баг таанаас. Өөр худалж болсон гинэ минь ч гэж. Толгод гарах шүү дээ яриа шүү дээ. Толгод нь компьютер байгаа даа. Мөн яг шиг боллоо шүү дээ. Чи өөрөө ChatGPT болсон юм. Би бүр сая гайхлаа энэ дөө. Чи мэ харж юм ярьж ирсэн. Үгүй, энэ уул нь энд нэг камер, энд нэг өөрийнхөө нууцтай. Тэгээ сая орлоогүй над руу орж ирсэн. Солиорч шүү дээ. Гинэж гэж. Энийг ер нь удаа барьчих л та тий. Чи ч өөрхөө За, өдөрт хамгийн их юу хийж байна? Чи тэ надад юм асуулт тавьж юу таалагдахгүй байна. Ярил л та. Ярилцъя. Эрэгтэй хүн байсан бол юу их вэ гэж. Random тий. Тэр нь л гоё штэ. Тэр чин бидний концепт гэдэг. Хариулж чачдаг. Яа хариулахгүй юм? Ажиллаа л хийдэг үсттэй. Өөр юу хийх? Мөр муухан хэлж юм л тий. Ажиллаа л хийдэг үсттэй. Би ч өдөө зэгэр дэлгэцэн амралт. Нэг бол ажиллаа компьютер дээрээд, нэг бол утсаа оролдоно. Тэгвэл өдөрт хамгийн их юу юм бэ? Ажиллаа хийдэг. Тэнэг бол юм уу? Чи өдөө бүр арай л хөвгөлтэй байх гэдэг шүү сүултээ. Одоо болно та. Би хичээлээ. Энэ юу нэг ингэж сонсогдох байгаа дараа. Гэхдээ би бол хараал энэ чи тэр нэг юм ногоон зураас харж байна уу? Харахгүй юу? Жохон арч. Тэгэнгүүт voice нь хэр чанга үгүйг нь харагдаад байгаа байхгүй. Дээгүүр нэг ногоон юм явсан, тэр юу вэ гэд. Энэ надтай бүр хаяа тэнэг хүнтэй ярьж байгаа юм шиг хэрсэн. Дураараа гэдэг. Битүүр чи Нэг тийм- хичээд юм аа. Өөр хүмүүстэй хонгор айгу тийм боловсон, тийм хүндлэлтэй харьцдаг байхгүй. Үгүй, би хийцээч яах боловсон бус ярьцсан. Битүүр чи тэгээ гоё штэ гэж хэрэлдээд л. Энэ асуулт нь үзчихдэг өдөө байна уу? Ээ, одоо чамаас юу асуух вэ би бодож байна. Чи өөрөөсөө л асууж чичтэй. Аа, би чамаас гинт одоо юу асуух вэ? Үгүй, өөрөөсөө асууж гэж хэлж байна. Аа. Амар хэрүүлж байгаа. Ойлгоогүй ээж л хэрэлдээд байгаа. Чи яаж н асуулт ойлголоо. Өө, гоё юу яаж матсан байсан шүү дээ. Өмнөх тэр бичлэгний доор юм охтуудтай өгөх зөвлөгөө мөглөгөө. Яа. Ийм 10 18-аас дээш охтууд. Хоёлоо яг хүнд зөвлөх хэмжээнд хүрсэн үү юм? Яг тийм л дээ. Арай хөнгөн тийм. Хөнгөн тий. Би эндээ давхар ирүүтэй болсон мэл харагдаж байгаа болов. Ингээ гэдэг гэдэг харагдах л. Ах байгаа. Юм байгаа гэсэн. Хараа гайхгүй гэж тийж. Хараад битгий гайхаарай. Сүүлийн үед бол би асар хэрж нэмж байгаа. Битүүр Одоо энийг бол би өөртөө тайвшруулах үг бол би өөрийгөө зузаарч ийн л гэж бодлоо. тийм тийм улам тик болж байгаа. Яа. 55 байсан. За, тэр арай дуурайхаа. 58 байсан. Тэгээ одоо чинь 64 5 мав гээл явж байна. 58 нь хизээ. Танилцаад уу? Тэгээ танилцах, чамтай танилцах үеэр нэг 56 мургаа байсан болов. Хүүхэд гаргаад буцааж эндээ ороход бол 58 болчихсон. 58 би амар тунхай байд. Тэгсэн чинь цаашаа яасан бүк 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 гэд яваад. Тэг өдөрт 2 3 хоол хийдэг. Анжи мань хүүхэдтэй гişнэстэй. For your information. Марс гэдэг. Марсын Марсын хамгийн сайн найз нь хонгороо. Миний сайн найз хонгороо. Чи юу гэдэг л зөвлөгөө гэдэг л. Тий. Би бас бодохгүй юу зөвлөгөө гэхээр Чи бодсон байсан юм шүү. бодоод л шүү дээ. Би хөө тий. Ажиллаад байхгүй. Юу яавал гэж бодсон, зүгээр сүулт нь бодохоор нэг юм яг өөрөө нэг юм хайчдээ шүү дээ, нэг юм хэсэг мэсэг ч юм уу, эсвэл нэг юм гарч орж морохтой, гарч орохдоо гэдэг нь зүгээр өдөр тутамдаа шүү заяа, ингэж гарч явж морохтой нэг юм нүүр амаа янзлахгүй, эсвэл тос мос түрхэхгүй ч юм уу, нэг юм хаяад идэв шүү дээ. Би юу? Үгүй, ер нь Би одоо ди болцсон. Үгүй, би чамтай анх танилцаж юм тийм байсан шүү дээ. Амар нүрэ боддог байж ирсэн аа. Огцом гинт ус мөсөө халимг болгосноо нүрэ бодохгүй. Тэгээ бүр ядахна нарны тосч төрөхгүй заяо. Тэгэж баг 2 жил явсан бохгүй юу би. Тэгээ тэр бол арай хаялт байсан тий. Үнэн үнэн. Ер нь бол тийм шүү. Тэгэж хаяад димээ гэж санах. Тэнгүүд одоо болохоор ч тэгэл байнгын нүрэ арчлал. Тэгэл за яг гарч явахдаа нүрэ амаа бодож. Ер нь бол ерөнхий утга санаа нь өдөр тутамдаа арчаатай амьдрал гэсэн утга юм шүү дээ. Тийм. Завгүй энэ гэдэг өөрөө заваа харагдах хэрэгтэй гэсэн үг биш. Аа, гинт амар. Зэгнэ нөө. Би бол одоо хэлэх нэ, эртхэн бага наснаас эмгтээчүүд имлэг ороорой, шүдэ үзүүлээрэй гэж л одоо хэлмээр юм уу? Тийм, эмгтээчүүдийн имлэг. Эмгтээчүүдийн имлэг орж байгаараа шүдэ үзүүлээрэй. Тийм. Хувийн хариун цэвэр сайн захиарэй. Захиарэй ч гэж. Захиараа сайн захицгаая. Үгүй, гэхдээ нэр эмгтээчүүдийн имлэг үл яг үнэн үнэ. Ер нь сар болгон бараг тэгж чек хийж явах л хэрэгтэй. Тэр сар биш юм а хэд үлрэлтэй нэг ч. Тий. Тэгэхгүй ингээд би жишээ нь манай ээж намаа нэг эмгтээчүүдийн имлэг авч явдггүй байснаас үүдээд ингээд нөгөө циститтэй болох эхлэл нь тавигдсан байсан хгүй. Удцсан гэх юм уу, нэг юм үрвсэл шиг юм. Тийм юмнаас ахуулаад эртхэн үзүүлсэн бол хөнгөн эмчлэгдэнэ гэсэн үг тий. Тийм, эмгтээчүүд. Тэг шүүд мүдэ үзүүлээрэ тий. Тийм, тийм. Гин шүд рүү харцсан. Нэх гоё өст амар дива охин байсан чинь Хажуугаар нь зурсан чи муухай өндөртэй бол муухай шүү дээ, тий. Yes. 0-ороо гараад ирсэн чи 0 нь бүр пик амар өндөр өндөртэй болчихвол тэгэхээр айгу муухай. Өөртөө гоё юм анхаарал. Тэг би яг охтуудад өгөх зөвлөгөө гэвэл би штэ энийг нэрхлээ гэж боддог байсан байна. Ийм боловсралтай хүн байгаарэ гэдэг юм. Эмэгтэй хүн ялангуяа. Одоо ийм боловсралтай. Тэгээ дээрэс нь нэг хийж чаддаг юмтай тий. Дуртай юмтай. Тийм, дуртай юмтай, хийж чаддаг юмтай. Нэг тийм биш байхаар ер нь ингээл би одоо инфлюенсер охтууд би их сургууль сураагүй гэдгээ амар юм сонин flex юм шиг яриад байгаа надад таалагддаг байхгүй юу? Тийм. Одоо нөгөө тэгж яриад байгаа байхгүй юу? Би сургуульд сураад төгсөөд одоо тий юу лээ? Сая 500-ийн ийм ажилтай 9 to 5 ийм ажил хийж ирснээс би сураагүй ингээд ингэж явах хугацаанд би ингэж юм ч юм уу. Gap авах амар сонирхолтой болсон. Ийм дөнгөж төгсөж байгаа хүмүүс тэр чинь нэг юм ерөнхий бүр юм те боловсролын чинь бүр base нь шүү дээ. Тийм юм чинь ер нь бакалаврын зэрэг бол ер нь тийм хүнд зэрэг биш шүү дээ. Тэгэхээр тэрийг бол заавал авах хэрэгтэй. Ер нь хүн одоо нэг дээд боловсралтай байх ер нь хэрэгтэй байхгүй юу? Ер нь би бол тэрийг хэрэгтэй л гэж боддог. Ер нь одоо ингээл яг нэг мэддэхгүй байгаа ч гэсэн ирээдүйд хүн ингээд одоо бит хоёр дээр жишээ нь ингээл ажиглагдал эхэлж байгаа байхгүй тий, ингээд одоо амьдрал дээр гараад ирчингүүд хэр боловсралтай за нэг нэрээ англи хятад хэлтэй ч юм уу тий, тийм хүмүүс нь ингээ хамаагүй өөр амьдраад хамаагүй тий тэрний од байна уу үгүй байна уу тэрний ямар ч хамааралгүйгээр хамаагүй дээр ингэж байж эхэлж байгаа байхгүй. Тэр хүний хичээсэн чи ингээ ирээдүйд ингээд нэг хөдөлмөрлөл нь гараад тэгэхгүй тэгэл одоо ингээл сайхан ангаагаал тий. Тийм, тэгээ надад болохоор одоо юу дээр нь амар ялгарч харагдаад юм шиг санагдаад байхгүй юу? Ямар нэгэн байдлаар за бүр дургуун мэрэгчлэр эзэн төгссөн байж болно шүү дээ. Би бол одоо тийм бохгүй дургуун мэрэгчлэрээ нэг 3 сар ажиллаа болцсон заяо. Чи нэр ямар мэрэгчлээ хэлж байсан? Finance management. Мат юм шүү дээ гэд. Тэгэнгүүт зүгээр ямар нэгэн байдлаар суугаа сураад үдцсэн ч юм уу сураад төгссөн хүмүүс чинь тэр чинь нөгөө нэг заавал тэр боловсрал мэдлэгээсээ гадна зүгээр нэг юм юу байгаад байгаа байхгүй юу? Болих хэд багаар хамтарч ажилладаг ч юм уу нэг юм ядаж communication skill нэг юм нэг сэдв дээр бичсэн тийш бэлтээд ярих хэмжээнд хүрж байгаа байхгүй юу? Одоо тэрийг ингээ хамгийн адгаар яриул. Тийм, жижиг юм skill-ээсээ ахуулаад нэг юм байгаа. Тэгэнгүүт бит хоёрын өстө ганц хүсэж байгаа юм тэр тэ нэрээ. Яадаг ч байсан. Сур гэж хэлмээр байна да. Одоо бит хоёр ч одоо дахиад магистрээр сурыг хоёлоо бодож байгаа. Айл зүгэлээ явж байгаа. Тийм. Сурлагаа буруудаал цаг хугацаа алдаал тий. Тэгсэн юм хүн бол байхгүй шүү. Одоо тэгэнгүүт тэгээд байгаа шүү дээ. Сураагүйгээр амжилтанд хүрч мөрцөн хүмүүс гэл тэгээд тэрийг амар ингэж яриад байгаа чинь ер нь боли тий. Сайд нэг л үсттэй. Үгүй тэр хүмүүс гэхдээ ингээд монголчууд айгу буруу ойлгодог хүүхдүүд. Тэд нар чи тэр сургуультай тэнцдэгэ тэнцээ очиод үзсэн чи мэддэг юм заагаа тий. Би энэс илүү чадах юм байна ч гэм үү. Тий нэг юм арай өөр төрлийн хүмүүс байгаа байхгүй тий. Ойлгоод ингээд илүү ихийг би чадах юм байна гэдэг юмнаас болоо хайж байгаа ч юм уу тий. Тэрнээс ингээд зүг зүгээр ингээд 10 жилээ төгсөө байжсэн аа за одоо надад их сургууль хэрэггүй. Тий. Би өөр амьдралтай хүн мөн гэж бодох бол надад бол яриа болоогүй. Тэр насан ч яриа болоог байх. Ер нь нэг тийм амар итгэлтэй байх тий. Бид хоёр ер нь тэр сургууль соёл сурахгүй байгаа тэр бол их стресстэй тийм үү. Тийм яг ялч стресстэй тийм. Стресстэй яг ингээ уур яг уур гэвлээр яагаад сурахгүй байгаа лээ. Буцаад байгаа юм бэ. Тэр ер нь бол бити тэгэрээ л гэж хүнтэй суугаад янгууд ингээд нэг юм хийдгүү охтууд байна. Одоо ингээд сонирхолгүй. Тэнгүүд ингээд нэг эрэгтэй хүн дагаад нөгөөдгөө завтаа болохыг хүлээгээл сүүдэр шиг нийтэн дагаж гүүгээл намайг тоосонгүй намайг ингэсэнгүү тэгсэнгүү гээл тэг балаараа те. Энд ингээл ярихад ингээ олон хүн харагдчихээн. Ингээл нүдэнд харагдаад байдیں۔ Хүн хийж чаддаг юмтай. Ингээд өөрөө өөрөө завгүй ингээд өөрийнхөө ирээдүйн төлөө амьдарч байгаа хүн чинь шал өөр байдаг байхгүй. Тэг хүн гуйгаал. Тэгээд эмэгтэй хүн чинь ер нь эрэгтэй хүн чиний цаг цавин зайнд тий би уулзъя гэж хичээх юм дээр ингээ харангуудыг булан нэг охин сууж л байдаг тий. Тий. Тэг дагаа яваал тий. Тийм биш ер нь өөртөө байх хэрэгтэй. Би ер нь бол токсикэр бол үгүй харин тийм. Тэгэхээр яалчгүй чаддаг юмтай, дуртай юмтай, өөрөө өөртөө цаг гаргаад суурцсан. Тэ өөрийгөө сайн мэддэг болцсон. Өөрийгөө бас тэг хүлээн зөвшөөрөө сурцсан ч юм уу нэг юм гоё. Тэг ирээдүйд бие даах чадвар тэл болох ер нь хэрэгтэй байгаа байхгүй. Тэг хин нэгнээс ямар ч санхүү, бие физиолог юу оюун санааны ямар ч хамааралгүйгээр тий. Бүх юм дээр тэгэл нөлөөллөө ш тэр жижиг юмнууд чинь. Тийм үстэй. Тий. Өдөр тутмын Тэгэл ер нь би бас хүүхэдтэй болохоор чи жоохон барих уу ёо. Би зүгээр ярьсан тий. Ер нь гэхдээ нөгөө хонгороо бит хоёр ч гэсэн одоо хүртэл том болцсон хүмүүсээс биш шүү дээ. Тийм шүү дээ. Оюун санаа манааны хувьд ч гэсэн тий. Ингээл ингээ явж байгаа. Зүгээр одоо ингээ бодогдож байгаа юмнууд нь л яг тийм л байгаа юм л та тий. Тийм ер нь надад бол бодогдсон бит хоёр одоо ч том биш. 18 тад бол бүрч байгаагүй. Тэгэхээр тэр үеийн үзэл санаа манаа бодол яг хөө байсан ч гэсэн тэр чинь нөгөө одоо эхлэл гэх юм уу тий яг зөв бүгдээрээ биш. Тэгээ ер нь юм аав ээжийн юм пүүсэлж исэн үед ер нь зөв л исэн байгаа байхгүй юу. Тийм шүү дээ. Бит хоёр ер нь хүний шахах дуртай байлаа. Шахуулаад сургууль авахгүй бол алаа шүү гээл. Тэгээл тий сургууль мургуулдаа ороод би л сэтгэл зүйчээр сурмаар байсан мөртлөө тухайн үед надад хийж исэн байхгүй юу. Нам мэрэгжил чи ингээд тий хүн ажиллахгүй чи зүгээр юу санхүүгээрээ сур гээд тэгэнгүүт тгийг сурчаад би тухайн үед тоглоо хэлчихсэн байхгүй би энүүгээр төгсчөөд би ихтэй ажиллахгүй шүү гэсэн чи аав ич хоёр окей гэсэн байхгүй тэгснээ яг төгснөө нөгөөтгөөрөө ажиллаагүй тэгэнгүүт одоо ингэ шоолоод идэг зэ ам тагалцсан гээд тэгээл гэхдээ тэр нь надад нэг юм хамаагүй тэгснээ би одоо яг мэрэгчлэрээ ажиллаагүй ч гэсэн зөндөө ингээл янз бүрийн ажил хийгээ явсан зэ бүр ихтэй янз бүрийн зэ юм рандом юмнууд тэгсэн мөртлөө яг бүх юмн дээр хэрэг болж исэн л байгаа байхгүй юу. Тэ жижиг сажиг ямар нэгэн байдлаар бодлын ихэд нэг салбар малбар хариуцсан ажиллаа гэхэд л тэрний тайлан майланг хийх ч юм уу тэгэл ер нь нэг юм хийгээ сурчдаг юм үл тэ. Тэгээд хөгшөө ирүүн шиг. Ер нь юм хийцгээгүй юм дөө. Аа тий. Тэгээ бас хобби гээд тий. Би ч одоо хоббигоо бичлэг хийх гэж ойлгоод байгаа шүү дээ гişнээс сүүлийн үед тий. Миний одоо зураг зурах юм байна тий. Аан чи одоо танилцаад л зурж илаа. Одоо ч зурсаар л гэд. Би нэг гөлрөөд байхыг ирдэ шээ. Ийшийг л хараач хаашаа хараад байгаа. Яг наанаас ч бус зүг рүү хараад байна. Ингээд буцаад байгаа юм шиг үү? Айгаад байгаа юм шиг. Ямар харагдаж байгааг бол мэдэх юм алгуу. Надад ихтэй зүгээр нөгөө усны санагдсан юм юм хүний гарт орчдөг шүү дээ. Хийгээд хахаар. Тэгээд тэрийг ингэж бага наснда гартаа оруулчих юм бол том болоод амьдрахад арай амар юм шиг санагдсан. Skill сурчвал тийм юм болгон дээр ер нь одоо нэг time management хийгээд сургууль сурахынхаа хажуугаар нүрээ гой будаа гардгаа ч юм уу. Тэгэх юм бол чи бас нэг хүүхдээ харанга ирээдүйд бас өөрөө хөрхөн байх skill сурж байгаа ч юм уу тий. Тийм тийм тийм. Тэгэхээр зүгээр нөгөө жоохон байхаасаа ер нь нэг юм залхуураа битгий байгаараа. Тэгэх юм бол зүгээр ирээдүйд амьдрахад бүр төвхтэй болчихж байгаа байхгүй тий. Ирээдүйд яг амьдрал дээр гарахад тий ингээд нэг юм аа л хийгээд исэн үн жишээ нь ирээдүйд ингээд гарахаараа нэг юмнаас өөр юм хийж чадхаа болчихж байгаа байхгүй. Одоо гэр бүл өөрийгөө өөрөө тий найз нөхөд ингээд карьер гэж байхад бүгдийг нь авч явж чадахгүй нэгэн дээр нь фокуслохоор ингээд бусд нь алдагдаад ч юм уу. Тийм тийм эсвэл нэг юм дээр ачаалаад тэгэл хэцүү шүү дээ. Олон юм бас зэрэг гоё хийж мэгээд гоё ер нь дуртай юмнуудаа бас аягүй сайн хийх хэрэгтэй. Тэгжээч гоё тий өөрийгөө олоод. Ер нь эмэгтэй хүн ялангуяа ер нь бол мультаскинг чадвар сайтай байвал зүгээр тий. Гэтэ угаасаа тэрэндээ илүү сайн байдаг юм тий тий. Жишээлбэл үү шүү дээ. Би бол удаа үерхээгүй байжгаад яг 2 жил анх удаага үерхэж үзээ. Тэгээ салснаа яг анзаарсан чинь амар өөрийгөө юм алдаад ингэчдэг юм билээ. Тэгээ өстө яг нөгөө нэг юм бол ингээ хийгээд өгдөг. Зүгээр л ажиллаа хийгээл тэгэл ирээл тэгэл ингээл байж л гэдэг. Тэгээ өөр нэг хийдэг юм байхгүй. Тэгээ тех тусмаа бүр өөрийгөө алдаал үс мөсөн ч биш бол тараглаа. Хүүхэд гаргасан хүмүүс амар тэгдэг. Хүүхэд нөхөр гэ өөрийгөө алдчихдаг. Тэгэхгүй одоо олонгууд чинь юм өөр болчихж байгаа байхгүй юу. Тэгээ өөртөө гоё цаг гаргаал би ингэн ингэн тэгнэ гэл. Сонин сонин юм их байна. Аа учиргүй л юм ярьс тэ. Айгу шүүмжлэн тэг гинт инээжснээ бүр амар шүүмжлэн. Тас инээж ирсэн л зүгээр. Ер нь бол үгүй. Аа. Одоо ч тэгээд өнгө хачир ярий да. Десертний цаг уу? Бид хоёр тэгээ ойрд хичээж байгаа. Яа. Юу гэж? Пилатес милатест яваал. Хонгороо нэрээ пилатест айгу юу явчих, тууштай явчих тий. Идэвхтэй явж. Хэдэн сар явж байна? 4 сар одоо 5 дахь сар л үгүй. Бид хоёр өмнө нь ерөөсөө дасгал хийдгүйсэн. Энэ жил тий нэг хагас жилийн өмнөөс гинт нэг дасгал хийж эхэлсэн тий. Гэтэ дасгал хийдгүүгээ бид хоёр өмөрж ирдэг гэсэн шүү дээ. Хүмүүс хөдөлж илээ тий. Бид хоёр байж илээ л та. Энэ хай худлаа нүн гүүж мүдэг байсан тий хоёлаа. Гүүж мүгээд нэг тий. Тиймэрхүү байж байгаа л энэ жилээс хоёлоо жоохон дасгал руу орж эхэлсэн. Би тэр камер руу харахад хичээд байна амар хэцүү. Яагаад вэ? Бидэхгүй тэгэл тийм харж чадахгүй. Нүдэнгүү гэдэг. Нүдэнгүү ийш тийш хараад. Чиний хөөлө мөл рүү хараад. Би бол ингээл ерөнхий л хараад байна. Угаасаа л ерөнхий л харагдчих юм. Тэрнээс шүү. Хараа муудсан шүү дээ тий. Хонгорооч бүрэгдээ хараатай байсан. Тийм шүү дээ. Би ч угаасаа л хараа муутай л та. Одоо бүр бүр өө гэж. Орой мөрөө машин бирж явдсан шүү дээ. Би бол айдгийн шүү дээ. Явж явжсэн би нэг сая харахгүй шүү. Би өөр нэг сая харахгүй шүү. Иә. Шиглээ зүүд юм уу? Би ч ихтэй шиглээ тавьж зүгүүд идэх нь жоохон муу юм шүү. Байнга байж тогтд юм шүү. Тэ? Үгүй юу? Би ингэ зүүж чаддгүй байхгүй тэр ингэж удаан зүгээр амар төвөгтэй. Тэгээ ядахна нөгөө юм холын арааны шил зүүхэр чинь нүд бүр жижигэн болчихдээ шүү дээ. Тийм үү? Тийм. Ойрын арааныхыг тэгэхэр тэгт юм шүү. Үгүй ойрынх нь нүд том харагддаг байхгүй юу? Үн тийм үү? Чи мэддгүй юм уу? Холын араа. Тэгээ чи юм шилийг зүүчихэр юм жижигэн нүдтэй харагддаг байхгүй юу? Үн тийм үү? Чи яа ерөөс хэлж байгаагүй. Би яа мэднэ л гэж бодож юм чи. За. Тэгээ хүмүүс чи ленз мэд зүгүүдтэй шүү дээ. Чи ч тааш нүд рүү юм хийж чадахгүй л тээ. Би бүр хизээш нүд рүүгээ ленз хийж үзэж байгаа. Тийм. Ерөөсөө юу? Бүр ерөөсөө чи мэдээгүй юм уу? Оо мэдээгүй. Би бол ленз зүүдэг байсан. Дэлж байгаа мэт төсөн юм шүү дээ. Чихэр мэхэр ногоо могоо өнгө ленз зүүдэг байсан шүү дээ 10 жилдээ. Ямар муухай харагддаг байсан бол тээ. Өө зүгээр эсэ хөө. Өөр тэгээд хонгороо сони юу? Өөр үү? Өөр тийм. Одоо би жоохон бих. Чи нэг цай гэдэг юм уу? Нэг нөөс нь босгоо шүү дээ. Би нэг юм барьж байгаа. Би бол нэг цай хүмүүс харагдахгүй л юм. шүү дээ. Аа тийм. За тийчлэх. Чи хитргийг юм уугаад байна. Боолчи. Жоохон байж байгаа л нэг мөр дуусгаал босъё л доо. За тэг юу тех залхуурс гэж. Энд камер мамрич хүчнүү юм бариад өгтөөц. Би орон зай мэдрэж муу дооч унгаар Тийг ажуулаа. тийг. Тэр нэг хоёр хүлжмээр гар өрөөд юм шүү. Хоёулаа гоё аялах ёстой. Бид хоёр өнгөрсөн жил нөгөө гоё цуг аялж ирсэн шүү дээ. Тэр шиг гоё дахиж явмаар л байна. Аялын компани байвал хараар. Нэр аялын компани байвал бидэнтэй холбогдоорой. Аа. Тэр аялмаар байгаа шүү. Хаашаа чамаагүй. 2 хоног байсан ч аваа. Тав тод гараал явчих. Амар өөр болчмолоо сайн байна уу? Та биднийг харж байна уу? Яа. Би таныг харж байна. Та биднийг сонгох уу? Би таныг сонгох уу? Яа. Та сонгосон дээр болов уу? Бид хоёр тэг өнгөрсөн жил явсан чи гоё байсан юм аа. Гэтэ ингэжсэн байхгүй өнгөрсөн жил явж байхад үстэй. Одоо тэгээд идэв штэ. Сайн найзууд байзуудтайгаа ч юм уу эсвэл найзуудтайгаа ер нь аялж юм аялаа ч юм уу эсвэл олон хоног байхаар ер нь жоохон тэг зангийн таньж манайд нэг юм тий. Салсан тохиолдлууд байна. Найзууд юм шүү. Гурван салчлаа шүү дээ. Харж байна. Тэгэнгүүт бит хоёр яасан? Нийлсэн. Тэг салсан юм байгаагүй шүү. Тий. Нийлсэн дээрээ бүр нийлсэн. Яа. Юу гэсэн чи. Гоё исэн юм а бит хоёр ч ерөөсөө сайхан ангаагаал. Үгүй би ч ер нь уул нь хонгорог айгу сайн найзаа гэж та айгу олон жил болж байгаа юм тэгт. Наа та бити яриа гэ. Уул нь би итгэцэлээ. Чи наадахыг одоо тэг зөндөө хүмүүс ч ярьсан шүү дээ. Одоо бус. Аялах сайхан л гэсэн юм сте. За сайхан байсан. Тэгээ ер нь би нэг юм ярьчихаар угаасаа би идэтэл хүн биш болохоор кадлуулж байгаа. Тэгээ одоо хэрэггүй. Энийг би катлна. Бит хоёр тэгсэн юм а тэгсэн юм. Юу тэгсэн гэж. Аялсан юм гээд. Бид хоёр нөгөө ямар тэтг юм идэд өрөөд дэлгүүр орохгүй юу нэг юм өгөхгүй. Тэгсэн чинь Үгүй би ингэсэн нэг бохгүй. ямар уу орж байгаа. Энийг юм гүг явчихгүй юм шиг. Тэгээ ингэж байгаа хонгорог ингэ харсан чинь манекентэй яг адилхан хувцастай дураагч. Тэгээ манекен арай өндөр Ингэсэн бохгүй. Дэлгүүр дотор явж исэн. Тэр дик хийсэн явцыг өгөхгүй явж исэн шүү дээ бит хоёр. Тэгээдсэн чинь өгчөөд уул нь хувц үүсэх байсан бохгүй юу. Тэгээд тэрүүгээрээ ингээ явж исэн чинь би явж байгаад ингээ аршаа харсан чинь анж ингэсэн. Энд л ингээ манекен ингээ шиг аль нэм бэ гэж. Дайсан тэгээ тэр тэр нь гэдэг чи одоо тэр Тэгэж тэрснээ тэгээд шүү дээ. За за хувцаа дараа үзье гэдэг. айцсан байдаг нас дэлгүүрээс нь айгаа яваад. Жигнэсээ айцсан байдаг шүү. Үгүй яг ингэж байгаа ингээ харсан чи яг юм адилхан хоёр юм байсан чи би ингээд эхлээд шууд манекен л үн ярих гэжсэн. Ингээс чи хонгороо дахиад байсан чи би аль юу л болоод байна гэж бодсон. Мэдрэл хүн харуул би бүр амар тэнийг өргөцсөн. Хүн харуул үнэхэр таг харагдчихсан. Би бол гайхсан гайхсан. Тэгээ бид хоёр шиг айгүй хэцүү хувцас норман дээр таваалаа. Хойлоо жоохон ингэсэн тий. Хэцүү явжлаа. Тэр чинь нэг гангалахаар айгүй гангалаа нэг хаяхаар хайж үзүүлдэг шүү дээ хоёлаа. Жиг хайж үзүүлэнтэй гээд тий. Бид хоёрыг хайцсан байгаад гудамд харуул та нар танихгүй. Мэдгэчгүй рүүгээ. Юу юм бэ? Бүр тоож угаасаа харахчгүй. Бид хоёр чи харагдмаар үедээ харагдаж амьдраа. Үссэн үедээ харагдана гээд. Үзүүлж юм үзүүлж амьдраа. Яа. Хаяхаараа ч гэсэн амар хаяад юм. Тэгээ би хилээд байгаа шүү дээ. Битээ өөрийгөө хай. Яа. Битгий хай яг хай хаяг зүгээр л. Хай хаях зүгээр л дээ. Гэхдээ бас ирчээр хайчаар айгүй хэцүү шүү. Хувцалт мувцалтандаа Тэр чинь тааруулаад. нэг царай оруул орно. Алдвал алддээ шүү дээ. Нэг алдвал нэг алдсан шиг алдвал хязгааргүй алдсан алдвал. Уналт гэх. Алхаа малхаагаа хүртэл алдаж юм алдаад хоёулаа бүр юм хоёр бэнд мэнд юм шиг гат. Кит кит. Үгүй кэд гэснээс нөгөө үтсэн киногоо ярих юм уу? За яшгүй нэг юм ингээ ядаргаатай. Би тэр киног нь үзэж амжаагүй байгаа. Тэгээ Анжи надад бити спойлдор гэсэн чинь баг бүх мэдээлэл нь яриа тий. Спойлдоогүй ш. Би чам тэр киноны үйл явдал юу юусоо яриаггүй. Яриаггүй л тий. Гэхдээ тэгэл Би чам тэр найруулагч майруулагч өмнө найруулж исэн кино яагаад энийг сонгосон бэ? Хувцсны дизайнер нь ямар хүн ажилласан мэжлэл тийм л юм яриа. тий ингээд уухгүй амар мэдээлэл. Би ч ерөөсөн мэдээлэл үүр уурах юм шүү дээ. мэдээ Анжи гэдэг. Өөр юу? Одоо сүүлийн хоёр хоног хамт байж таа. Сүүлийн хоёр хоног Гурав гэж тий. та нар инээ. Инээ инээ. Биднийг үзэж илгийн баярлуул. Төлөрш. Монгол хүнтэй урт наслаарай. Бид хоёр удаан хийхээр одоо цаг орой болчлоо. Тий. Дараа нь хэрвээ үзмээр санагдах юм. Тий. Volume 2 гэдэг. Volume 2 гэж гэхдээ яагаад хэлт юм бол volume 1 2 2 гэдэг. Тэгэхгүй заавал төгсдөд юм болов. Би гоё энийг ингэчээ гэж бодсон шүү дээ. Юм плейлист үүсгээл зүгээр гоё хаяа ингэж хийгээл худлаа үний юм яриа л тий. Яп ингээд. Тэг хэрвээ хүсэх юм бол хамт хийж болно. Хэрвээ хүсэхгүй бол хонгороо намайг кадлт нь ойлгосон уу? Амар сэтгэл Хүчиргээлтэй. Хонгороо дандаа надад дуурладаг. Ее тий. Хонгороо дандаа намайг зоддог аа. Сүүл нэг өдөр ярьж болох байх уу? Бид тэр тэг ерөнхийдөө хамт байдэн шүү дээ. Чи яагаад нэг юм гомц зүгч гүлч. Гармаар ойрлдог. Сэдвтэй яриул гоё л юм тий. Эсвэл ингээд дараа нь яриулахыг хүсэх юм бол асуултуудаа доор биччихээрэй. Аа бүр амар нэвтрүүлэх шиг. Тэг тэгвэл бараг гоё юм шүү. Тий. Тэгэхгүй бид Тийм хоёр чи ямар ч ярих юм олдохгүй. зорилгоч байхгүй, зорилтч байхгүй. Балаа балаа мөдөөс асуугаа. Энэ нь концепт юм байгаа маа. Тийм үү? Тийм. Ерөөсөө шууд юм зорилгогүй зорилтгүй. Тэгэхгүй бол энэ хонгорооч надаас чи эрэгтэй хүн байсан бол юу юм их сөн сөн юм асуу. Хариулахгүй шүү дээ тийм нэг юм чинь. Хин хариулах юм чи 5 дугаар ангийн хүүхдтэй наадах ярихгүй юу? За за за. Бид хоёр гэхдээ ер нь дуусгалаа. Харна гэж хэлүүлэх гээд байгаа юм уу? Яг юу? Тэр ойлгохгүй байхгүй яг юу гэж Юу гэж хэлүүлэх гээд байгаа юм шиг ямар машин бэр зодоо байна гэх юм уу? Юу гэх Болио. гэж боддог гэж Одоо болио. юу гэх Юу болоод байгаа юм бэ гэдэг. юу хүсэж асуугаад байна. Ямар тэнэг адилхан. Тэгээ баяртай гэдэг ойлоо их үү? За. Баяртай. Яага удаа хэлээд байгаа. Өөрөө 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 Яагаад дуурахгүй байгаа юм бэ? чамаа яаж тэнэг мэлгэн бол гэж бодсон. За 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 тэгээ баяртай. Бай Бай бай. бай одоо ингэ дуусна.